welcome back to Rich Tarot хөтөр. За тэгэхээр өнөөдөр хоо бичлэгт бүгдээрээ мэлхийн ортон төрсэн хүмүүсийнхаа 12 дугаар сарын энергийнхаа төлөв байдал, чиг хандлагыг хамтдаа харцгаая. Тэгэхээр хэрвээ таны нар, сар, мандалт болон Венус гарагтай мэлхийн ортон төрсэн бол энэ төлөв танд хамаатай гэсэн үг. За. Тэгээд бүгдээрээ төлгөө тавихаас өмнө эхлээд өөрсдийнхээ энергийг өндөр вибрацинд авчирхын тулд 3 удаа төвтийн дугаардаг дугаар гүнзгий амьсгаа аваад таныг одоо сэтгэлийг чинь хөндрүүлж байгаа мэдрэмжүүд, бодлыг чинь хөндрүүлж байгаа дурсамжууд ч юм уу тий, санаа зовсон бүхэл зүйлүүдээс төрхөн зурч гэсэн холдож биеэ жоохон хөнгөлөхийг оролдоцгоё. За та 3 удаа гүнзгий амьсгаа аваарай. Мэдээлэл авчирдаг охин нэг рүүд мэн өнөөдөр үзэж байгаа мэлхийн орчны хүмүүсийн маань 12 дугаар сарын ерөнхий энергийн төлөв байдлыг хэлж өгч туслаач. Мэлхийн орч 12 дугаар сард. За тэгээ үзэгчтэй хандажлэхэд бичлэгийг маань шеэр хийгээд, subscribe хийгээд надад илүү одоо хандлтыг та бүхнээс үгүй. Тэгээ дэмжлэг үзүүлж байгаа та бүхэнд маш их баярлалаа. За, ихрийн мэлхийн орш 12 дугаар сард. 3 of pentacles. 4 of wands. King of wands. What's this card? The star. Дараасаа хүчрэг авах байгаа. 4 of swords. За тэгэхээр хоёр картай 6 of wands. Then 6 of pentacles. Юу нэ 4 болон 6 гэсэн тоонууд айгүй тавтамжтай гарч ирээд байна. Тэгэхээр яг уу эн та одоо 4 сарын дараа ч юм уу 4 жилийн дараа ч юм уу эсвэл 6 сар 6 жил 6 цагийн 6 хоногийн ерөнхийдөө 4 6 айгүй аль холбогдлоо харагдаж байна. 4 гэдэг цаг маань ерөнхийдөө альваа зүйл ингээ баланс стабилити буюу ингээ одоо ширээний 4 хүлээг ингээ жишээ болгоод аваад үзэх юм бол тогтвортой байдлыг билэгдэж байгаа. Тэгэхээр нэг үсэндэ би харж байхдаа мэлхийн орчныхан маань 12 дугаар сард өөрсдийнхөө тогтвортой байдал дээр анхаарч хүч хөдөлмөрөө зарцуулахыг оролдож ээж маадгүй. Тэр маань санхүүгийн тогтвортой байдал бийж болно. За тэгээд дотн харилцаан дээр бас тогтвортой байдлыг үүсгэхийг хүсэж ээж маадгүй. Тэгээд би 6 гэдэг тавны утгыг яс харагдсан. Тийм тэгэхээр 6 гэдэг тав маань ерөнхийдөө зурган дээр харж байгаа шиг бостод тусалж ер нь сошиал юу нийгмийн асуудал дээр ингэж завж байгаа зүдэрж байгаа нийгэмд ингэж жоохон ч гэсэн хөрөнгө оруулалт тус дэм болохыг хүсэн ирмэлцэл харагдаж байна. Тэгээ яг босодтой ингээм хамтран ажиллаж нийгэм болон нийтийн дунд орж өөрийгөө ингээд өөрийгөө одоо нийгэмшүүлэх гэсэн утгатай. Тэгээд энэ дунд ингээд олонний дунд ороод нийгэмшүүлэх явцтай бас өөрийгөө ингээд өөрийнхөө дотоод ертөнцөө ч гарч ирж байгаа хэрэгцээ шаардлагуудыг бас хангахын зүйтэй гэж харагдаж байна. За хамгийн ихний хөдөлгөөн орцгой бүгдээрээ 3 of pentacles гарч ирсэн.
Тэгэхээр гурвын зоос гэдэг үзэр юу билэгддэг вэ гэхээр яг энэ зурган дээр харж байгаа шиг энэ нөгөө нэг энэ сүмийг ингээд барьж байгаа хүнд энэ хоёр хүн ингээд зааврын одоо энэ цаасан дээр ингээд харуулж байгаа. Тэгэхээр бусадтай хамтраа ажиллах teamwork буюу олон олны дунд ороод ингээд багаар ажиллах чадвар. За тэгээд яг нуу багаар ажиллаад амжилт гаргасан ч гэсэн өөр тэрэ хамаг одоо glory буюу амжилтыг за би л энэ багт байжээж энэ манай баг яллаа гэх зэрэг өөрийгөө дүгэлхгүй байх. Айгу тийм бусдынхаа гэсэн их сэтгэл харагдчихээн. Тэгэхээр 12 дугаар сард ажил төрөлтэй ч юм уу сургуульд явдаг ч юм уу мөлийн орчныхаа маань ер нь олон нийтийн дунд өөрийгөө өөрийнхөө байр суурийг илүү гоёор харуулахыг хүсэж байна. Хүмүүс иргэн тойрныхоо хүмүүстэй найз нөхөдтэй ч юм уу тэ хамтран ажиллахчдаа би ерөөсөө өөрийгөө таны дээр гэж хардаггүй шүү. Би та нартай нэгэн адил хичээж яваа. Тэгээд та нар надад итгэж болно. Би та нарын арыг даана. I'm a valuable team member буюу би таныхаа төлөө ингэж мөр зэрэгцэн багийн гишүүн явж байгаа да одоо надад тэр нь хангалттай юм уу те тэрэндээ бас итгэж авч яана гэсэн утгатай нэг тим бусадтай айгүй нийцсэн зөгцсөн тим энерги харагдаж байна. За тэгээд энийгээ дагаад 4 of wands гартагаа ер нь бол одоо энэ зурган дээр харж байгаа шиг ингээд айгүй баяр хөөр наадам гэрлэлт янз бүрийн celebrate одоо үйл ажиллагааг билэгддэг. Тэгэхээр 12 дугаар сард зарим мэлхийн орчныхан маань team одоо social event буюу олон нийтийн үйл ажиллагаанд оролцож ийж магтгүй. Зугаасаа шинэ жил болж байгаа учраас шинэ жил найз нөхдийн нийлэг энтер бас байгаа тий. Тэгээд дээрэсн зарим нэг мэлхийн орчныхан маань 12 дугаар сард 12 дугаар сар одоо энэ 2022 онд маш их шаргау хөдөлмөрсөн учраас ингээ vacation буюу жоохон амралтаа авъя гэж хэлж магтгүй мэн. Зарим нэг мэлхийн орчны хаан бас өөрийнхөө хурим нарыг бас 12 сард хийж магтгүй мэн. Ер нь бол одоо have fun буюу хөвгчлөлтөө цингэнтэй сайхан мэдээ харагдаж байна. За тэгээд энийгээ дагаад King of Wands гарч ирж байгаа. Нэгсэнд саваны хаан гэж орчуулах юм байна. Тэгэхээр King of Wands маань ер нь ямар хүн бэ гэхээр агаар гэнэ юу гал махаадтай хүн байгаа. Арслан, нум, тэгээд хоньны ордны хүн байгаа. Тэгэхээр үзэж байгаа үзэгчдийн маань сарын ч юм уу мандалт эсвэл Венус гариг энэ гал махаадтан дээр байрласан байх магадлалтай. Тэгснээрээ таныг айгүй гал дүрлдсэн хиймэрлэг галтай цогтой айгүй энерги шүүчээр дүрэн нэг ажил хийсэн бол тэрийгээ дуустал нь ингэж авч үздэг тий. За тэгээд яг нуу гадаад би физиологийн хувьд бол ер нь хүмүүс харахтаа айгүй нүдэн тулахан дур булаам гэж хардаг. Тэгээд гадуур явхтаа өөрийнхөө гадаад үзмжүүнийг анхааран тий ариун цэвэр да тэгээд хувцас хонроо яаж харуулж өмсгөө яаж хүнд айтайхан харагдах уу гэх зэргийг мэддэг айгүй стайлиш буюу стиллэг гэх юм уу тэ. Саний миний хэлсэн тайлбар танд таарахгүй байх юм бол нөгөө утга нь юу вэ гэхээр таны амьдрал ийм гал махбодтой нэг юм хүн байна. Танаас ах байж болно эсвэл энергиэрээ танаас илүү хөвшин ч юм уу тэ. Айгүй олон зүйлийг үзэж туулсан амьдралын туршлага ихтэй тиймж учраас танд өгөх зөвлөгөө интрин эгөө гүн гүнзгий тэгээд хэрэгжүүлэх амьдралд хэрэгжүүлмээр хэрэгжүүлвэл ашигтай юм шиг танд санагддаг тийм хүн байна. За ихтэй King of Wands-ийг хөшөөлөө тодорхойлуулахыг оролцгоо бүгдээрээ. Please clarify the King of Wands. Мэдээл өвчирч байгаа охин тэнгэр үүдтэй маш их баярлаа. За энэ King of Wands гэдэг хүний тодорхойлж өгөөч. Journey, message, lovers. Яй яй яй. За хайр төрлийн талбар дээр гарч ирж байна. За юу зарим нэг мөхийн ордныхан маань ийм гал махбодтой хүнийг өөрийнхөө амьдрал руу attract буюу татаж авчирч ирж магадгүй хэрвээ тэ ганц бий бол.
Тэгээд энэ хүннийг болохоор энэ вагонтай холбоотой ажил дээр ингээд харах юм болов юмшлээсэн. Вокзал дээр таарч магтдаггүй гэхгүй юу. Эсвэл вагон цуугаад ийч тийш адал явдал ингээд явж байхад таарч магтдаггүй. Ямар ч хэлсэн journey буюу адал явдал хөөгд байж хахад энэ хүндээ таарна. Тэгээд message энэ хүний зүгээс ирхэн. Тэгээд та хоёр lovers буюу хайрлагсэд болно гэсэн утгатай. Би биний хайрлаж ингээд одоо яныг амрын харилцаа гэх юм бод тээ. Романтик харилцаа үүсгэнэ гэсэн үг. Хэрвээ та аль хэдийнэ одоо ганц би биш ингээд романтик харилцааны партнертай бол таны boyfriend чинь юм уу girlfriend чинь юм уу найз охин найз өвгөн тань өөрийнхөө төрөлтийн гаргуудын аль нэг байршил нь аль нэг гаргын юм гал мохот дээр байрлсан байна гэсэн тэгснэрээ тухайн хүнийг та болохоор тухайн хүний үзмж гадаад үзмж байгаа байдал нь аюух тань таалагддаг. Тэгээд та хоёр ингээд 12 сард хамтдаа аяллаар явж магадгүй. Тэгээд улам өөрийнхөө өөр хоорондынхоо хоорондын харилцааг илүү гүнзгийрүүлж бас бага харагдаж байна. Гүнзгийрүүлэх боломж. За тэгээд энийгээ даваад star буюу odd гэдэг карт маань доошоо харж уусан байгаа. Энэ маань юу ч юм ихлээр жоохон сөрөг ертөнцийг харах үзэх үзэл нь сөрөг байна. Өөдрөгөр харахгүй байна. За тэгээд hope буюу итгэл найдвараа алдчихсан. Дотоод ертөнцөө сонсохгүй байгаа ч юм уу. Ямар ч байсан өөрийг нь од гарээс одоо эргшээж байгааг тий. Өвгдээц нь хамгаалж байгаа. За өөрийг нь хамгаалж явдаг бас сахиусан тэнгэрүүд байгаа гэдгийг юусаа анзаардаггүй. Тэд нартай холбогддоггүй. Тэрэндээ тэр одоо сахиусан тэнгэрүүдтэй ч юм уу ингээд харж байгаа өвгдээцүүдтэй баярлсан талархсанаа илэрхийлдэггүй ч юм уу. Тэгээ ерөнхийдөө айгүй амьдрал гутран үйлдэлтэй болчихсон нэг тийм энерг. Тэгэхээр 12 дугаар сард зарим мэлхий орчныхаа маань айгүй депресд орсон явж гин. Тэгэд миний амьдрал бараг өөдлөхгүй юм байна дөө. Энд тийгээр явсаар гал дуусах юм байна гэдэг ч юм уу. Эсвэл нийгмийн засаг юм хэцүү байна. Одоо яаж нэг юм амжилтанд хүрдэм байгаа, яаж нэг хүссэн зорилготой хүрдэм байгаа ингээд яах уу, яах уу гэсэн бодлууд ингээд толгойд дандаа ингээд орж ирээд байна л да. Санаа зовоод байна нэг хэсэн доо. Тэгтэл санаа зовсноор ямарч үр ашиг байдггүй. Тэрнээсээ илүү бидний одоо эрүүл мэндэд тоортой. За тэгээд яг хөө стресс дүүлэн нойргүй болгодог те бид нар ингээд шүн юмаа санаа зовоод ингээд хөвтгөр ямарч унтах сэтэл төрдөггүй. Ерөөсөө л өөрийгөө амраач чадахгүй байл гэсэн үгтэй толгоо тархаа. За тэгэхээр яг нуу ийм үед та өөртөө хэлэх хэрэгтэй. За чи яагаад ингээд санаа зовоод байна вэ? Санаа зовлоо гэдэг юу ч өөрчлөгдөхгүй шүү дээ. Харин ч тэрний оронд яг одоодоо амьдраа санаа зовж ингэ гэдэг чинь нэг өсөндөө ирээдүйн руугаа харж амьдрах гад тань гэсэн үг. Яг үндэ бол ирээдүйг хинж хэлж мэдэхгүй учраас яах нь вэ? Таны одоо гаргаж байгаа зан характер, энерг, ертөнцийн рүү явуулж байгаа энерг бүхэн чинь ирээдүйг чинь харин шийдвэрлэх учраас илүү одоо өөр дээрээ өнгийгөө өөр л үгээр анхаарал хандуулах хэрэгтэй. Тэрнээс шүү ирээдүйн руугаа ингэж анхаарахгүй байх юм байна. За энэ star card-ын дээр өшөө илүү мэдээлэл автгаа бүгдээрээ. Please clarify the star card. Family room, гэр бүлийн өрөө, том өрөө. Main female. Oh, distant horizon. Hot on her. Тэгэхээр яг нөө би бодохдоо зарим нэг мэлхийн орчныхаа маань хин нэг үүндээ ингээд гэр бүлийн харилцаатай үүсгэсэн гэр бүл нэг дээврийн дор хамт амьдртай. Тэгээд тэр хүн нь холын зай руу явахыг хүсэж байгаа мó. Тэгээд тэр холын зай руу явж байгаа нь таны нэр хүндтэй асуудал гэж байгаа юм болов. Ямар ч байсан main female гол дүрийн эмэгтэй гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг нөгөө нэг ихтгэл үнэмшил гэдэг хартыг тодорхойлж байгаа учраас би харьцаа өөрийгөө та амьдралынхаа гол дүрийн эмэгтэй, гол дүрийн одоо рол, гол дүрийн характер гэж харах хэрэгтэй. Тэгээд яг нөгөө
гэр бүлийнхаа хүрээнд аюу тийм амар амгалан ихтгэл үнэмшил сайн сайхан энергийг түгэх тусам холын зайнаас одоо хол газраас ертөнд танаас тань руу таны амьдрал руу таны хүсэж байгаа таныг одоо тий өндөр нэр хүндтэй одоо зорилгыг чинь биелүүлэх тийм энергиүүдийг одоо тийм энергиүүдийг мэдрэх боломжуудыг олгоно гэж яних гэсэн тох хүсэл чинь биелнэ. Тэгэхээр одоо манифест хийж сурах хэрэгтэй. Манифест хийхэд тул тийх нь аль хэдийн нь таны хүсэл чинь биелж гисэн юм шиг тийм энергиг өдөр тутам тавтамжтайгаар ертөнцийн зүг илгээх нь байх нэ. За тэгээд энийгээ дагаад гарч ирж байгаа үзер маань Four of Swords байгаа. Тэгэхээр дөрвийн сэлэм гэдэг үзер ямар энерги өглөгддөг вэ гэхээр rest recuperation буюу амарч алжаалаа тайлах за meditation буюу бясалгал хийх ер нь бол амарх тийм society буюу нийгмээс өөрийгөө тусгаарлаад өөрийгөө ингээд цэнэглээд сайхан энерги сүлбөх тийм цаг үеийг билэгддэг. Тэгэхээр 12 дугаар сард би харахтаа ер нь мэхийн орчныхан байна. Өөрсдөндөө анхаарлаа хандуулж эрүүл мэндтэй одоо тийм сэтгэл зүйн эрүүл мэнд, санаа бодлынхаа эрүүл мэнд, гадаа төрөх гих мэд, би физиолог за тийм бүхэл зүйлүүд дээр анхаарлаа хандуулж сайхан энерги сүлбөд цэнгэлэх зорилготой юм шиг байна харагдаж байна. Хөдөө гадаа явд юм уу, эсвэл энэ тийм амралт цувралтанд явд юм уу, хэдэн өнөгч гэсэнтэй ямар ч байсан сайхан альжалаа тайлаад хамаг бие намраад хөнгөрцөн мэдрэмжийг авахыг хүсэж байна. За тэгээд энийгээ дагаад Six of Wands гэдэг хүзэр гарч ирж байгаа энэ дээр. Six of Wands гэдэг хүзэр маань success буюу амжилт, victory, ялалт, fame буюу нэр хүнд, recognition гэхэр олон нийтэд танигдах гэх зэрэг юм эрэг эрэг нэргүүдийг билэгддэг. Одоо энэ хүзэр дээр харж байгаа бол энэ хүн ингээ морио унаад одоо дайнд яллаа гэдэг сайхан мэдээг ар түмэндээ цэргүүддээ ингээ авчирч байгаа. Хааны ордон руу. Тэгэхээр яг нь хүн бүрхэн энд айгу баяр баясгалантай байна. За тэгээд энэ баяр баясгалантай амжилт ололттай сайхан энергиэс яг гой гой ингээ цэцэг цэцгэлж байгаа нэг гэсэн тоо яг одоо энэ үржил шимтэй байгаа мөчөд танд шинээр санаа оноо. Ирээдүгээ хаашаа чиглүүлэх ингээд зорилгоо одоо тогтоох юм уу зорилгоо зорилгоо олж мэдэх арга зам юу гэдэг нь бүхэл юм ингэж сэргээ цэцгэлж дэлгэрч дэлбэлж байгааг энэ тийм цаг үе байна гэсэн дээ 12 дугаар сар нь манай мэлхийн орчны хэнт мэн 2023 оныхоо одоо сайхан цэцгэлэлтийн сайхан их үсрүүдийн өндөс сурыг тавих цаг юм шиг харагдаж байна. Тэгэхээр 12 дугаар сарыг битгий бас ингэж зүгээр сууж өнгөрөөгөөрэй гэж мэлхийн орчныхан дага хэлээ. За нэг тодорхойлох хөшөөлөө карт байгаа юм байна уу? Please clarify the Six of Wands. Mature woman. Impressed. Privileged lady. Тэр би харахтаа ерөнхийдөө айгу томоочсон амьдралд айгу өөрийнхөө хийсэн сонголтынхаа хүрээнд хариуцлагаа сайн үүрч чаддаг, хариуцлагаасаа зогтдоггүй тийм энерги байна. Тэгээд яг нөө одоо үзэж байгаа зарим мэлхийн орчны ханд маань ийм нэг эмгтэй хүн байж магадгүй. Өөрийнхөө гадаад үзэмж бусад хүмүүс таныг харах өнцөг, өнг, үзэмжтэй. Тэгээд зиндаа high society ерөнхийдөө л өөрийгөө айгуу тийм адтай эмэгтэй гэж хардаг. Тийм ч учраас өөрөө их чөлөөгөөг алдхаас айдаг. Тэгэхээр энэ картыг яагаад энэ нөгөө амжилт аз хиймэр тэгэл юу гэдэг нь те хамаг сайхан энергитэй холбогдож гарч ирж байна гэхлээр одоо эрх чөлөөгөө алдхаас айх айцаа тавьж явуулах хэрэгтэй л юм шиг байна. Тэгээд тэр нь юу вэ гэхлээр
Ерөнхийдөө бол эрх чөлөө гэдэг чинь хийс төр ойлголттэй. Нэг хүний эрх чөлөө нөгөө хүний эрх чөлөөгөөр хязгаарлагддаг. Хин нэг нь хизээч 100% абсолют эрх чөлөө байдггүй. Дарангуйлагч биш бол. Тэгэхээр яг нь үдж байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд нөгөө зарим миллионерчныхан маань хүнтэй гэрлээж ингэж commitment буюу хариуцлага үүрэхээс урт нь цогтдаг байсан бол нөгөө эрх чөлөөгөө алдчихгүй гэдэг. Одоо ингээ mature болж ирж байгаа. Mature гэдэг маань ингээ би даасан хараат бос айгу томоожоод хариуцлага үүрэх чадвартай. Эдийн засгийн хувьд, цагуугийн хувьд, одоо оюун ухааны хувьд ч ер нь зүрх сэтгэлийн хувьд нэлийн томоочсон тийм. Ноён эмэгтэй болохыг хүсээд байх шиг харагдаад байгаа. Нөгөө privileged lady сайхан нөгөө ноён эмэгтэй гэдэг дуу гарсан тэр дунд айгу таалагдсан. Ер нь ямар ч янзын хүн байсан гэсэн барагцааны нэг таахгүй тийм амьдрал нь ингээд романтик харилцаан дээр ямар ч залуу гарч ирсэн барагцааны нэг таахгүй яг өөрийнх нь хүсэн хүлээж байгаа хүн биш л бол тийм ч учраас нэг гэсэн дээр өөрийгөө илүү хайрлаж өөрийгөө нэгдүгээрт байрж өөрийнхөө дотоод төрсөн зүйлийг ингэж харж өөрийгөө хөгжүүлж өөрийнхөө хүний хөгжилтэй анхаарах тусам амжилт бүтээл за тий яаз хиймэр араасаа ингээд хаалга төгссөөр л байх болно гэж байгаа байхгүй юу. Тэгээ эндээсээ үүдэд хийсэн туршлага одоо хэдэн дээ олсон туршлага хийсэн амжилт бүтээлээсээ ингээ бусадтай хуваалцаад бусад хүмүүсийн ч гэсэн зам мөрийг одоо зааж өгөх тийм ихтгэл үнэмшлийг олж ийн за мэдлэг боловсрал бас байгаа тий сахуугаараа бас энд хин нэгний тусалж магадгүй мэн 12 дугаар сард миллиардынхан маань ер нь миллиардынхан маань айгүй тийм тусч өгөөмөр ээж тийм ээжийн энергийг агуулсан хүмүүс байдаг. Эрэгтэй хүн байсан ч гэсэн ингээл хүүхдүүдээ хаарч хамгаалаад, хайрлаад, ингэрэл гэрийн ажил хийдэг ч юм уу те. Яг л тэр мөлхийн орт чинь cancer буюу сараар тахирагддаг. Сар гэдэг бол яг үндэ сарын бэлэгдэл бол ээж, нар гэдэг бол аав. Тэр яг нь бусдыг аягүй энерги чарлалтан туслахыг хичээсэн тийм минерг байна л гайхамшигтай сайхан байна. Зөвхөн өөрийгөө гэд дүүлгээд байдггүй бусдыг ч гэсэн бас ингэж үзэж боддог. За тэгээд одоо бүгдээрээ чулуугаараа мэрэгэлцгээе. Саний унсан төлгөөс асуух асуулт байвал дор коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. За чулууны багцуд миний өнөөдөр халбагдчихж байгаа мэлхийн ордны ханд минь хандаж ямар зөвлөгөө өгөх юм бэ? За энэ чулуу унгаач. Им чулуу унлаа. H гэдэг хэлбэртэй юм шиг байна. Нэлбэр байна. This is the force that controls events in life, minus or not, and full control is on and in ourselves first. Яг хоо энэ чулуу маань юу билэгч юм хэлэхээр таны амьдрал ингээд гинтийн зүйл болж магадгүй. Жишээлх юм бол одоо boyfriend, girlfriend, буюу партнераасаа romantic харилцааны партнераасаа гин гинээ салдаг ч юм уу те. You may need to take a chance on something new. Шин зүйлийг ингэж try оролдож үз гэж юм л да. Одоо зоригтой хүрэхийн тулд ямар ч өөрийгөө шинжилж үзэх хэрэгтэй. Тэгээд it is essential to realize that nothing lasts forever. Тэгээд ямар ч зүйл одоо удаан хугацаанда үргэлж байна гэж байдгүй шүү. Last forever. Forever гэдэг чинь одоо дандаа үргэлж гэсэн утга тэ. Тэгэхээр хэрвээ амьдралч чинь та заримдаа одоо ингэж нөгөө даш балбаргаа шүлэг лөө гадаа нартай ч гэрт хөдөө өдр газар дээр ганц боо тохион гэдэг шиг амьдрал дээр ч хүүтэн өдрүүд бай тохиолдож байгаа ч гэсэн ер нь бүх зүйл мөнхийн биш гэдгийг санаад
одоо нарлаг солонгийн 7 өнгө цацарсан өдөрч хүртэл ирж байгаа гэдгийг бас санах хэрэгтэй гэж байна. Тэгээ ямар ч нэгэн эрсдэлтэй алхам хийх цаг одоо биш шүү. Зүгээр ингээд өөрийнхөө яг эрсдэл баг одоо ямар нэгэн сонголт хийх эрдэр сонголт гэж ямар үр дүнд хүргэхийг та ингээд 100% мэдчихвэл хийх мэдчихэхгүй маш олон эрсдлүүд байх юм бол тэр сонголтыг битгий хий гэж байна. Анхааруулж байна. За тэгээд сонсож байгаа холбогдсон мөхийн ордны хондоо маш их баярлалаа. 12 дугаар сард амжилт хүсье. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяр тай. Баярлалаа.